Хай, энэ бичлэг хүрч байгаа тухайн бичиг мэндийг хүргэе. Хүн бас ийм аймар дэлбэрч болдгийн шүү. Би өнөөдөр зөв зөвөр өглөө эрт ажилдаа очино гэнэт ханиад төрсөн байсан. Гэнэт шууд халуураал толгой өвдөөл тэгэл дотор сонин болоод муухайраал бөөлжөөл тэгээд шууд ажлын хүмүүс аймар сандраал. Одоо бүр аймар care. Тэгээд манай ажил дотор эмчтэй байхгүй юу. Тэгээ эмч дээр очиж хэлээд, тэгээ манай охин чи тийм дусал элэгчих, ийм тариа элэгчих гэс очиод үзүүлэх гэс наа таниад чи бүр аймар ханиад гээд би бүр юм үнэртэхгүй байсан. Тэгээд тэгсэн чинь манай эмч болохоор би ингээл арай ч алхаал очвол наа тийм тариа элэгчих гэнэ үгүй чам тариа хийхгүй, чи биеэрээ ингээд яа чи энийг юм уудаггүй юм чи ингээл хийчихгүй гинэ гэж очиж тэгэл буцаж байвал дусал хийлгэчих гинэ гэсэн чи үгүй чи юм тариа элэгдвч болохгүй гэл аймар завгүй манай эмч байсан байхгүй. Тэгсэн тэгэл аймар өрөөндөө нурмаагаал байж байсан байхгүй юу. Тэгсэн манай эмч орж ирснээ надаа бүр терафлю өөрөө найруулж өгвөл тэг аймар кэйрлээл манай өрөөнийхөө одоо яана гэл аймар кэр. Тэгээд өнөөдөр бол жоохон ажил яг гаргах ёстой юмаа гаргаал тэгээд өөр ажил хийгээгүй. Тийм. Тэгэл ямар ч халуун бол гайгүй болоод шууд манай ахлах эм гаргаж үлмээ энийг гэл тэгэл эм өгөөл тэгэл тэрийг уугаал эм чим өгөөл тэгэл тэрфлөө бол арай гайгүй болоод тэгээд жоохон орой тийшээ жоохон ажлаас гайгүй хийгээд тэгээд тэр яг өвдөхөд жоохон эм ороод идэх байхгүй юу. Тэгээд шууд гэртээ ганцаараа явмаар санагдаад алхаж явж байсан чи аймар хүйтэн. Тэгэнгүүт нь KFC ормоор санагдаад нөө KFC шинээр юм нэг шинэ бүтээгдэхүүн талцсан шүү дээ. Тэрийг нь аваад ирсэн. Тэгээ одоо тэрийг идэх гэж байна уу. Тэгэл аймар хэцүү байлаа. Ийм юм байна. Будаатай. Тэгээд зүгээр капчикэн мэт шиг юм байна. Яг биш. Би одоо тэгээ жоохон амард юм уу гэж үздэг зурлаа үзчихээд тэгээд өдөр хийж чадаагүй гэж бодогдоод байгаа болохоор жоохон ажлаа хард юм уу гэж бодож байна. Тэгээд эмо ганцаараа яг өвдөхөөр аймар эм ордог. Тэг өөрөө бас аймар эм орч өвдөх дуртай. Тэгээд хамт энэ урцгаая. Гэж санагдаж байна. Эрх мэдэл бүхий байгууллагуудад та Италид байнга амьдрахаар явах гэж байгаа үстэй. Миний эх орон болсон энэ улс оронд би олон жил үнэнчээ үзүүлсэн хүн. Одоо өдөр нас ямар ч ул мөр байхгүй. Тэгэхээр гэрт Би зургаан багтын сайн донцсон. Тийм. Нүглийн 8 жил Юлий Юлиевич оройтойгүү дээр нь хэрэг Эм халуун юмсаа уугаад байсан. Тэгвэл таны ялыг За өлсөнд аймар идчихлээ. Яг ха тийм үү би ч тэгэхдээ сайн биш тийм л шинэ бүтээгдэхүүн гарсан байна. Чи багч. Сайн уу? Асуудсан. Харин тийм ээ. Ханиад уу? Ханиад уу. Миний яваас юг харсан уу? Харсан, тэр ч асуудаггүй. Бууга гэрээ хооронд хөлтөж. Аймар хүйтэн. Бэлтгэлтэй. Сагсны бэлтгэлтэй. Бэлтгэлтэй. Өглөөний мэнд. Энэ бичлэг хүрч байгаа тухайн үеийн бичиг мэндийг хүргэе. Өнөөдөр 2027 оны юу 27 он бэ? 2025 оны 1 сарын 11-ний өдөр. Өнөөдөр тэмцээнтэй. Монголын хөрөнгийн зах зээлийн оролцогчдын тэмцээнтэй. Тэгээ өглөө одоо 7:49 болж байна. Ингээ оёос дарагтай бэлтчихлээ. Тэгээд өндөг чанаж байна. Тэгээд өнөөдөр манай өмсгөл шинэчлэгдсэн. Тэгээ шинэ өмсгөлтэйгөө тоглоно. Бид нар бүр бэлтгэл мэлтгэл хийхгүй мангар дэм тэмцээнд орж байгаа за юу. Энэ 7 хоногт бэлтгэл хийгээгүй. Өмнө 7 хоногийн тавтахад бэлтгэл хийгээд тэгээ энэ 7 хоног ерөөсөө бэлтгэл бөөндөө хийгээгүй. Зүгээр л хиймээр байсан. Аймар их ажилтай авч тараад угаасаа яг өдөөд улирлын тэтгэлүүд болдог болохоор тайлан руу тарсан учраас ер нь бол бэлтгэл хийгээгүй. Тэгээд тэмцээн болох газар очдог. За тэмцээн дээр ирсэн. Нүрээ будахгүй тоглолт хийж гэж бодсон чинь манай зохицуулалтын байгууллагад талах. Бас арай болохгүй байна гэж нүрээ бодчих. За энд болохоор манай эрчүүд эхний тоглолт байгаа. Тэгээд халаалтаа хийж гин нөгөө талд ЮНЕСКО капиталтай эхний тоглолтоо хийх нэ. Энд чи асхан муу юм аха. Аа. Гоё юм уу? Гоё юм байна уу? Гоё юм байна. Гоё юм байна уу? Гоё юм байна. За тэгэхээр юу нэвтрэх юм бэ? За өнгөрсөн. За за байж гараа манайхан байж гараа. Бүгд ингэе бүгд. Яг ирсэнгүүд нэгээс. За 1 2 1 байж гараа байж гараа байж гараа байж гараа. Бүүмэр Ядаргаатай. Бүүмэрэн гэж би боллоо бичлэг хийлээ. За. За. За 1 За 1 2 3 и. Яа. Оо яа ямар амар бадран гарцсан бэ. Йоо. Зөө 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 зөө. Тэгээ сая худалдаа сэргээгээд 0 орчтой юм уу? За, манай хөрөнгийн зах зээл бол сүүлийн жилүүдэд ялангуяа сүүлийн нэг 4-5 жилийн хугацаанд бол огцом. За ямар ч цаас боллаа. Одоо 11 болж байна. Би аймар ядарч байна. Усанд ороод нисчихсэн чинь би. Ажлаа тараад такси дуудсан чинь байдгүй хүлээгээл бид хоёр ингээ автобусны буудал дээр ингээ баахан юмнуудаа чирсэн. Зогсож байна. Байшин сууж байна. Тийм бид хоёр ингээл байж энэ да. Тэгээ манай такси энэ хойд талаас ирж байгаа. Тэгээ түгжрэлтэй энэ тал нь түгжрэлгүй тэгэл яг цаг уурын тийм такси байж байгаа гэсэн тий. Чи юу бодож байна? Гайвуулж байгаа байхгүй шиг байна. За, ингээ өвлийн өөдөнд энэ хүүхэд гулгана гэнэ. Битгий ээж хүү төмрөөсөн байраа гарan даарчин. Дээшээ гар гар. Яасан, хүйтэн байна уу? За, алиугаар нь гулгах юм? Энэ цэнхрээр гулгах юм уу? За. За, нэг л гулгах шүү, ээж хөө. За, хоёр байна. За, тэрүүгээр нь гулгах юм уу? За, алдарт цоён Берта гулсуураар гулгаж үзүүлэх гэж байна. За, явсан, ээж хөө, яваарай. За, басаад ир. За, гэрлээ харъя, ээж хөө. За.